та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэе. Монгол малчтын төвдлээ, малчин төлөөзийн малчтын мэдээллийн хөтөлбөрийн маань тодруулах болно маань Монголын хүний нөөц удирдлага шинжилгээ академийн брэнд менежер Мөнхчингоо брэнд менежер Нансал маань өргөдөө оролцож байна. Өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр гурлаа тийм ээ Монголын хүний нөөц удирдлага шинжилгээ академийн үйл ажиллагааны талаар энэ хугацаанд нийт хичнээн оюутныг төгсгөөв тийм ээ хичнээн төрлөөр элсэлт авч ямар ямар төрлөөр үйл ажиллагаа явуулдин тийм ээ энэ талаар гурлаа яриагаа эхлэе. За манай Монголын хүний нөөц удирдлага шинжилгээ академийн маань бол 2010-аас анхлаа үүсгэн байгуулагдсан. За өдгөө 11 жилдээ бол үйл ажиллагаа явуулж байна. За 11 жилийн хугацаанд бол нэг 16 нэр төрлөөрийн сургалт үйлчилгээгээ явуулаад за тэдгээрээс 20,000 гаруй төгсөгчдийг одоо амжилттайгаар төгсгөн гараад за 20,000 гаруй төгсөгчдөөс Монголын хүний нөөцийн удирдлагын шинжилгээ академийн дэргэдэг хөтөлмөрийн биржээрээ дамжуулаад тэдгээрийн 70-80% нь бол маш амжилттайгаар зоочлон гаргасан одоо юм мэрэгжлийн байгууллага байна. За тэгээ өнөөдөр хэлээд үзэж байгаа нийт үзэгчдээ төрийн захиргаа хүний нөөцийн удирдлага санхүүж нэгтлэн бодох бүртгэл хөтөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйч гэсэн одоо үндсэн 3 мэрэгжлийн ичнээ ангиудынхаа талаар мэдээлэл өгөр хөрөлцөө ирсэн байгаа. Төрийн захиргаа хүний нөөц гэдэг мэрэгжил бол сүүлийн жилүүдэд маш эрэлт хэрэгцээтэй байгаа. Ний ялангуяа хөдөө орон нутагт тийм ээ. Тэгэхээр энэ талаар их сургалтын хөтөлбөрийн талаар бас үзэгчдэд мэдээлэл өгөхгүй юу? За төрийн захиргаа хүний нөөц удирдлага бол хөдөө орон нутгийн Улаанбаатар хотод тийм ээ салбар салбарын мэрэгжилт бол хөрөн ажиллах боломжтой өндөр одоо эрэлттэй байдаг мэрэгжил. За ямар ямар мэрэгжил төр хөрөн ажиллах боломжтой вэ гэхээр хүний нөөц, төрийн захиргааны байгууллага, хөтөлбөр харилцаа, хууль эрх зүйн менежмент тийм ээ. За тэгээд хөтөлбөр аюулгүй байдал архив ажилд нарийн бичиг гэсэн чиглэлүүдээр ажиллах боломжтой. За эдгээр одоо салбар чиглэлүүд рүү хөрөн ажиллах боломжтойгоос гадна тухайн хүмүүсийнх нь өөрийнхөө нөө суур чадам дээр үндэслээд хөтөлбөрийн дагуу нэмэлт олон үндсэн хөтөлбөр гэсэн хоёр хөтөлбөртөөр явдаг. За үндсэн хөтөлбөрт маань үндсэн сая яригдсан байгаа хичээлүүд батгаж ордог болвол за нэмэлт хөтөлбөртөөр тухайн одоо хүний хувь хүн рүү хандсан хандлага, харилцаа тийм ээ ин хичээлүүдийг оруулж өгдөг байгаа. Ичний ангид боيو нэмээ 5 өдөр хичээлээ 2 сар бидаалтахын одоо бидаалт авч ямар хэн ангид нь болвол одоо цаг цаг багтай хөдөрнөд хаас тийм ээ мөн ажил эрхэлтэй хүмүүс болоод судах давхар сурч олдгороо илүү даваатай байгаа. Урт хугацааны болон богино хугацааны сургалтын даваатал нь юу юм тийм ээ мөн хөтөлбөрийн онцлог ичнээ ангийн даваатал нь юу юм бэ? Одоо 4 жил ихтэй сургалт 4 жил сураад тийм ээ яг практик дээр ажлын байр дээр гарахаараа суралцагч төгсөгчд маань тэдгэрийн нэг 40 хүрэхгүй хувийг нь л одоо практик дээр ашигладаг. За богино хугацааны сургалтын үед бол 1 жилийн олон улсаар бол инкубатор сургалт гэж нэрлэдэг байгаа юм. За юугаар бол Монголд болоод одоо практик сургалт гэж нэрлээд байдаг. Энэ нь юу гэсэн юм бэ гэхээр ерөөсөө тухайн хүнийг 100% ажлын байр дээр бэлтгэн. Төрийн захиргаа хүний нөөцийн удирдлагаар очиад ажиллахад санхүүж нягтлан бодох бүртгэлээр ажиллахад тийм хөдөлмөрийн аюулгүй байдлаар эрүүл ахуйчаар тухайн хүн ажлын байр дээр очиход мэрэгжлийн болон хувийн ямар ур чадвар хэрэгцээтэй байд юм бэ? Тэр бүгдийг 100% инкубатораар буюу практикаар сургадаг байгаа. За инкубатор буюу практик сургалт юм байна. Онцлог нь яаж явагддгийм бэ? Яг нь практик гэдэг нь юу гэж хэлээд байгаа юм бэ? Ерөөсөө орж ирж байгаа одоо элсэгчд маань тийм суралцагч төвтэйгээр биш сурагч гэдэг одоо байр сурнаас биш эдгээр мэн оюутан гэдэг байр сурнаас шууд ажилтан гэдэг байр сурнаас суралцдаг. Одоо хүний нөөцийн ангид орж ирэхдээ хүний нөөцийн ажилтнаараа анх лээ тушаалаа бичүүлээд орж ирээд за тэн дээрээ сонгон шалгаруулалтаа хийгээд төрийн за одоо санхүүж нэгтлэн бодох бүртгэлийн анги нэг одоо сард эхэлж байгаа ангиуд маань бол бөөнөрөө нэг кампан байгуулалт явчихдаг. За төрийн захиргаа хүний нөөцийн удирдлагын ангийнхан бол хүний нөөц болон офис менежер архивтэй тэр чиглэлийн бүх ажлыг хариуцна. Санхүүж нэгтлэн бодох чиглэлийн ажлууд бол одоо ээлж амралт гаргах, тэ одоо цалин бодох, бүгдээрээ мэдээж нөгөө томилолт энтрээр ирж сурж байгаа тэр болгоныг бодох, тэ ерөөсөө л одоо хөтөлбөрийн аюулгүй эрүүлэх ажилтны хувьд бол 3 ангийнхныгаа сольгож хагаад аюулгүй ажиллагааны зааварчилгаа өгөө, гээ одоо сургалт явж байгаа орчин нөхцөлийг үнэлэх, эрсдлийг үнэлэх гээд тэ бүх зүйлсээ практикаараа хийдгээрээ яг энэ богино хугацааны сургалтын даваатал байгаа. Тухайн хүн ажлын байр дээр гарахтаа ерөөсөө л яг орчин үеийн ажлын байрны шаардлагад нийцэж байгаа бүх зүйлсүүдийг ур чадрын хувьд эзэмсцэн тий. Зан чанар буюу уян ур чадрын хувьд бол эзэмсцэн юм байгаад байгаа юм. За энэ нэг бол ерөөхдөө практик сургалт гэж нэрлэдэг байгаа. Ичнээ хөтөлбөр гэж юу хэлээд байгаа юм бэ гэж тий. За ичнээ хөтөлбөрийн хувьд бол яа гэвэл гэхээр 5 хоног хичээлээд 2 сар амраад 5 хоног хичээлээд 2 сар амраад яваад идэв. Энэ давтамжаараа 5 удаа хичээлэн за нэг удаадаа хичээлэхдээ бол 5 хоногор хичээлэлчтэй. Өглөөсөө 6 цаг хүртэл 10 сар үргэлжилдэг. За тэгээд одоо нөгөө ичнээ дээр маань бас нэг хуучин бол 5 хоногийн хугацаанд заавал ирээ академид сурдаг байсан бол бас нэг дэх талд цар тахалтай холбоотойгоор даваа тал үүссэн. Тэрний үеиг бол одоо онлайн системээр хичээл явагдчихээн. Тэгэхээр 5 хоногийн хугацаанд
одоо орон нутгаас ажлын байрн дээрээсээ те шууд онлайнаар сурах юм боломжийг одоо бүрдүүлсэн байгаа. Тэгээ нодлонгийн ковидаас хойш буюу одоо 2020 оны 3 сараас хойш онлайн системийг маш амжилттай нэвтрүүлээд зөндөө олон арга барилуудыг туршаад өөрөнгөсөн арга барилаа одоо сургалтын онлайн сургалтын арга барилаа олоод тийм ээ ингээд явж байна. Санхүүчин нэгтлэн бодогч тийм ээ энэ бол нөгөө тайлан тооцоо гаргах гэдэг ч одоо сүүлийн үед маш өдөр ирэх тусам шинчлэгдэж байна. Тэгэхээр ямар програм дээр ядын сургалтын үйл ажиллагааны талаар мэдээлэх хэрэггүй юм. За санхүүжлэлтэн бодогч юм нэг жилийн анги нь болохоор юм уу адил 10 сарын хугацаанд дөрөвчлэн. За санхүүч мань болохоор одоо тайлан, татвар тийм ээ, баланс, аудит тийм ээ энэ чиглэлүүдэд ажиллах боломжтой. Хамгийн гол нь давхар олоодох бичиг юм буюу нервта заавал хослол нь үүсдэг чиг явдаг, хослол явдаг. Тэгэхээр тухайн хүмүүс санхүүч болон нервийн ахны юм хослолсны юм бичиг юмтай төгсдөг байгаа. За энэ анги нь болохоор одоо яаж явуудах вэ? Тухайн хүмүүс ямар одоо програм ашиглах вэ? Смарт лооч буюу тийм ээ яг олон төсөв зөвшөөрөх смарт лоочийг ашиглана. За тухайн хүмүүс яг үндсэн онлайнхаа мэдээлтүүнийг аваад тийм ээ тухайн яг смарт лооч програм дээрээ яг цалин, татвар, тайлан тийм ээ бүх юм аа хийгээ явдаг байгаа. Сүүлийн 2 жил тийм ээ яг хараад хахад бүх албан байгууллагууд дээр тийм ээ хөтөлбөрийн аюулгүй байдлыг эрүүлэх үүрэг гэдэг мэрэгчлэлтэн байгаад тах шиг байна. Тэгэхээр энэ бас сургалтын талаар мэдээлэхгүй юм. За манай хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн асуудал хариуцсан ажлын үед бол яг л одоо Монголд сүүлийн 2 жилд маш эрчимтэй хөгжиж байгаа юм залуу салбар. Хабын үед бол за ерөнхийдөө Монгол Улсын хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай хуулинда бол 50 хүнээс дээш үйл ажиллагаа явуулж байгаа. Аж ахуй нэгж байгууллага болгоо өнөөдөр нэг талаас хаб ажилтнтай нөгөө талаас эрүүл ахуйн ажилтнтай байж ажиллах эрхийн тасгаа зөвшөөрлийг авдаг. Тэрүүгээр дамжуулж дотоодын болон гадаадын те тендерүүдэд ордог болсон. Тийм болохоор манай хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн мэрэгжил бол одоо ер нь бол ад болж байгаа мэрэгчэл. За тэгээд яг энэ чиглэлийн яг энэ нэг жилийн ичнээ анги дээр сорилаад энэ даваа тал нь юу юм бэ гэвэл хаб маань өөрөө Монголда одоо бакалаврын хөтөлбөр гэж байдаггүй аль бизнесийн бакалаврын хөтөлбөр. За тийм учраас ер нь энэ чиглэлийн ган тэргүүлэх зэрэглийн хөтөлбөр болдог. За хөтөлмөр нийгмийн хамгааллын ам хөтөлмөрийн аюулгүй байдлын эрүүл мэндийн төв хууль зүйн яамнаас одоо хамгийн сүүлд батлан гаргасан нийт 12 модуль те 124 цагийн хичээлийг одоо яг системийн дагуу олгоод олгож байгаа. За тэгээд ажиллах эрхийн хугацааг лицензтэй төгсөж байгаа. Аа би ажилтнууд байна. Аа хуучин бол яадаг вэ гэхээр ажиллах эрхийн лиценз нь 2 жил. За үндсэн хичээлийн програм нь 4 модул тий 40 гаруй цагийн хичээл үзээд 2 жилийн лицензтэй төгсөөд 2 жил болоод ахис сараа дахиад автаад игээд явдаг гэсэн болол одоо нийт 124 цагийн 12 модул хичээлийг багцаар нь үзээд тэгээд ажиллах эрхийн одоо хугацааг лиценз авдаг болцсноор айгуу там даваа талтай байна. За тэгээд энэ ангид бол яг ямар хүмүүс хамрагдах боломжтой юм бэ гэвэл хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйч хувьд бол одоо инженер техникийн мэрэгжилтэй гэдэг байсан мэл тэ инженер техникийн мэрэгжилтэй эрүүл ахуйн мэрэгжилтэй. За тэгээд ер нь бүрэн дүнд сургуульд төгссөн за мөн мэрэгжил сургуульд үйлдвэрлэлийн төвөдөг одоо нарийн мэрэгчлэр төгссөн хүмүүс байдаг шүү дээ. Амьдралын зэрэглэлээр төгссөн хүмүүс байна суралцах боломжтой. А ер нь бол яг энэ гурван ангид нас олон боловсрал харгалцахгүй. За санхүүжлэл нэгтлэн бодох бүрдүүлэлийн хувьд бол яад юм бэ гэхээр одоо хуваараа бизнес эрхэлдэг хүмүүс байна тий. За тэгээ эргээгээд нөгөө нэг олон жил одоо санхүүж нэгтлэн бодох бүртгэлээр төгсчөөд магадгүй хүүхд тараад ч юм уу тий. Ямар нэгэн ар гарын нөхцөл байдлаас ажиллах орчин нөхцөл бүрдээгүйгээс одоо ажил хийгээгүй сургууль төгсөө дуудцсан тий. Айл ал мэрэгжлийн хувьд ийм хүмүүс маань мэрэгжлийн мэдлэг чадварыг баттатгаад ерөнхийдөө бол ингээ ахиулах боломжтой. Айл ал нь одоо хамгийн сүүлийн орчин үеийн Монголд хэрэгжилж байгаа хөтөлбөрүүд, Монголд хэрэгжилж байгаа програмууд, хүний нөөц анги дээр бол Монгол хамгийн сүүлийн хэрэгжилж байгаа хүний нөөцийн програмууд тийм ээ. За санхүүж нэгтлэн бодох бүртгэлийн хувьд бол мөн адил одоо смарт ложик тийм эднэрийг бол бүгднийг эзэмшүүлж байгаа. А нэгтлэр бол бүх зүйлсүүдийг гар аргаар бэлдүүл сургадаг. Бүх хүүхдүүдийг гар аргаар бэлдүүл сургана. За нөгөө талдаа бол мэдээж одоо бүх юм захимжж байна. Бүх юм дижитал хэлбэр рүү орж байна тийм ээ. Тэрнтэй холбогдоод мөн захим системд одоо дижитал програмууд дээр бас хүүхдүүдийг ажилуулад мэрэгшүүлээд гаргадаг байгаа. За арга зүйн талаар бас мэдээлэхгүй. За ерөнхийдөө яг энэ богино хугацааны инкубатор сургалт буюу практик сургалтанд хамгийн гол юм бол мэдээ чиглүүлэгч буюу одоо заах арга зүй багш болгосон хүч өөр айгүй чухал. За багш болгосон хүчний үед яа гэмээ бол нэгдүгээр нь бол манай бүх багш нар магистрас дэсрэхтэй багш нар бол хичээлийг өдөрдөж явуулж байна. За хоёрдугаар нь практик сургалтыг өдөрдөж явуулж байгаа гэдэг утгаараа тухайн хүмүүс тухайн салбар дээр хүний нөөцийн салбар дээр хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн салбар дээр тийм ээ санхүүж нэгтлэн бодохсоо бүрдэлийн салбар дээр бол ерөнхийдөө 5-аас дээш жил ажиллаж исэн.
тэр чиглэлээр болоод баг нэгэж хилдэс байгууллага удирдах төвчсөн мэрэгжлийн практик хүмүүс бол ерөнхийдөө сургалтыг удирдах явуулдаг. За манай хүний нөөцийн төрийн захиргаа хүний нөөцийн хувьд бол ерөнхийдөө тэнхэн мэрэгдсэн 5 багш байгаа. Яг энэ чиглэлээр мэрэгдсэн. За санхүүж нэгтлэн бодох бүрдэлийн хувьд бол мөн адил. Одоо энэ дүнд мэрэгдсэн аавд итер хүн. Бүр нийгмийн хамгааллын яамнаас одоо яг энэ богино хугацааны практик сургалтуудыг ямар одоо багш нар удирдах явуулах хэвээр байна те. Яг тэр удирдлага шаардлагуудад нийцсэн яг энэ практик сургалтанд одоо нийцсэн багш болсон хүмүүс бол ерөнхийдөө сургалтыг мань удирдаад явуулж байгаа. Ажилгүйдлийн төвшин нэлээ өндөр байгаа тийм ээ. Ажилд орох гээд байдаг, ажилд зуучлагдаж чаддгүй эсвэл ингээл харилцааны бэрхшээлүүд их байдаг. Тэгэхээр Монголын хүний нөөц удирдлага шинжилгээ гэдэг ер нь энэ тал дээр хэрхэн яаж анхаард юм бол? За тэгэхээр яг энэ нөгөө 5 сарын 17-нд эхлэх тийм ээ. Төрийн захиргаа хүний нөөцийн удирдлага, санхүүж нэгтлэн бодох бүртгэл, хөдөлмөрийн хэлгүү байдал эрүүл ахуй ажилтан гэсэн юм үндсэн 3 мэрэгжил байгаа. А 3 мэрэгжлийн хувьд бол яг үгээр нэгдүгээр тэг 3 мэрэгжлийн үндсэн мэрэгжлийн хичээлүүдийг бүгднгээ үзнэ. За хүний нөөц ихэд үндсэн хөтөлбөр манайх бол яа гэвэл үндсэн болон нэмэлт хөтөлбөр гэж одоо хоёр хөтөлбөрөөр явдаг. За үндсэн хөтөлбөр гэж юу хэлээд байгаа юм бэ гэвэл төрийн захиргаа хүний нөөцийн хувьд бол тийм үндсэн 5 чиглэлээр мэрэгшин. Төрийн захиргаа, хүний нөөцийн удирдлага менежмент, хөдөлмөрийн харилцаа, хууль эрх зүй, апс менежер, архив албаны хөтлөл, компьютер, хөдөлмөрийн хэлхүү байдал, эрүүл ахуй, харилцаа хамаарал гэсэн үндсэн 5 хөтөлбөрөөр мэрэгжлийн төвшөнд бол одоо бэлтгэгддэг байгаа. За санхүүж нэгтлэн бодох бүртгэлийн хувьд бол тий татвар, тооцооны бүртгэл, тий ерөнхийдөө КАС, за санхүүж нэгтлэн бодох бүртгэлээр хүн ажиллахад мэрэгжлийн төвшөнд ямар ур чадвар шаардлагатай байх хэвээр. За хөдөлмөрийн хэлхүү байдал, эрүүл ахуйчийн хувьд бол төрөн хэлсэн тий үндсэн 12 модуль хичээл байгаа. Хөдөлмөрийн аюулгүй байдал талдаа, эрүүл ахуй талдаа, хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуй удирдлагын тогтолцоо, тий, эрсдлийн үнэлгээ, за тэгээ чанар, хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуй анхны тусламж гэдэг. Ерөнхийдөө 12 багц одоо модуль хичээлийг бол үндсэн хөтөлбөрт нь багтаад явж байгаа. За тэгээ тэр 3 ангийн нэмэлт хөтөлбөр одоо энэ яг энэ хүмүүсийн ажлын байрны хандлага, зам чанар буюу хувь хүний уян ур чадварлоо чиглэгдсэн гэж хэлээд байгаа. Яагаад энэ уян ур чадварлоо чиглэгдэж хүмүүсийг бэлдээд байна вэ гэвэл орчин үеийн ажлын байрны одоо ажил олгогчдын хэрэгцээ шаардлагат нийцүүлж болол бид нар оюутнуудын бэлтгэн гаргаж байгаа. Ажил олгогчдын хэрэгцээ шаардлага өнөөдөр юу байна вэ гэвэл ер нь орчин үеийн ажлын байрны зам чанарыг ажилд аваад ур чадварыг эзэмшүүлнэ гэдэг байгаа. Тий. За тэгэхээр энэ юу гэсэн үг юм бэ гэхээр тухайн хүн ажил дээр очиад дасан тогтоох чадвартай, өөрийгөө илэрхийлэх чадвартай. Энэ 3 мэрэгжил өөрөө гуруулаа нийгэмд эрэлттэй үед бол маш өндөр байдаг тийм. Байнгын эрэлттэй байдаг мэрэгжил. Аа нөгөө тэгүр энэ 3 маань эргээгээд байгууллага болгонд байх хэвээр мэрэгжил. Аа тэгэнгүүтээ хүн болгонд нөлөөлдөг мэрэгжил. Хамгийн чухал 3 мэрэгжил аахгүй юу? Санхүүш нэгтлэн бодох бүртгэлээ одоо санхүү өдөр утга гэр бүл тохиол санхүү тооцооны асуудлыг зайлшгүй зохицуулж явж шаардлагатай тийм ээ. За хүний нөөцийн ажилтны үед бол зайлшгүй хүнтэй ажилладаг хүн учраас энд өөрөө маш уян ур чадвартай байх хэвээр. Багаар удирдах чадвар, манлайлах, өөрийгөө илэрхийлэх, тэ бусдыг удирдан зохион байгуулах тийм үү. Өөрөө энэ хүн бол сэтгэлзээч баг байх хэвээр. Ингээ болчих жоохгүй юу? Хөдөлмөрийн хэлгүү байдал эрүүл ахуй хувьд мөн адил. Тэр өөрөө хүний хандлагт нөлөөлж байгаа хүн, тэ. Тэр өөрөө хүмүүсийг эрүүл аюулгүй гэрте очихт нь нөлөөлж байгаа хүн учраас номер 1 шаардлага бол энд бусдад нөлөөлөх чадвар, тэ. Одоо бусдад өөрийгөө илтгэх чадвар. Тэр хүн хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуй одоо сургалтаа өгж байгаа хөдөө тэр хүн л ямар үлгэр дураалал үзүүлнэ тэрүүний хүмүүс даах учраас тий. Тэгэхээр ерөөсөө яаль аль мэрэгжил маань уян ур чадвар буюу нөлөөллийн чадвар маш өндөр байх хэвээр хүмүүс нөлөөлөх тэр үднээсээ яг энэ үндсэн мэрэгжлийн хөтөлбөрүүд дээр нэмээд энэ одоо уян ур чадвар буюу нэмэлт хичээлүүдийг оруулж өгдөгөрөө даваа талтай харилцаа хандлага одоо элтэх урлаг манлайл гэх мэт хичээлүүдийг давхараас оруулж өгдөг. За манай хүний нөөц ангиудын үед бол өндөр бүтээмжтэй хүний 7 дадлагтэй Стивен Кови одоо бестселлер болж байгаа орчин үеийн одоо сургалтад ялангуяа энэ практик сургалтууд ажлын байр менежментэд бол нөлөөлж байгаа. Энэ одоо багц сургалтыг бас ингээд ололсоос бас нэвтрүүлээд бас нэмэлтээр бас өгч байна. Монголын хүний нөөц удирдлага шинжилгээтэй манд иргэдэ хөдөлмөрийн бичтэй тийм ээ төгсөн гаргагчтай бас энэ ажлын байраараа зуучлалтдаг шүү дээ. За Монголын хүний нөөц удирдлагын шинжилгээ актай маань одоо 2010 оноос эхлээд үйл ажиллагаа явуулж байгаа та. А хажид бол хөдөлмөр зөвчлөлийн албатайгаар ингээд үйл ажиллагаа явуулсан. За төрийн захиргаа хүний нөөц удирдлага, санхүүж нэгтлэн бодох бүртгэл, хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуй гэдэг үндсэн одоо 3 мэрэгжлийг минь хариуцсан мөн зуучлалын мэрэгжлтэнгүүд ажиллаж байна. За 10 жилийн хугацаанд бол бид нар үндсэн бааз олох тийм яг зуучлалын үндсэн бааз олох ажил олгогч буюу 500
аж ахуй нэгж байгууллагатайгаар одоо маш идэвхтэйгээр хамтарч ажиллаж байна. За тэгээд 10 жилийн хугацаанд үйл ажиллагаа явуулахад манай анхлан төгсөгчд бол манай хүний нөөцийн ангийн хувьд бол тэ одоо хүний нөөцийн албаны дараа одоо байгууллагын удирдлага гал бэлтс нэгжийн дараа за хөдөлмөр ажилгад ирүүл ахуй хувьд бол зөвлөх инженерүүд тэ яг салбар салбартаа одоо манлайлаад ерөнхийдөө удирдлагын төвшөнд буюу менежерийн төвшнөөс дээш ажиллаж байгаа хүмүүс маань эргээгээд одоо доорх ажилтнуудаа бэлтгэхдээ эргээгээд ажлын байрны цагаалгыг актемаас авах сонирхолтой байдаг. Яагад вэ бид нар нэмэлт уу үндсэн ур чадрын хувьд бол үндсэн яг мэрэгжлийн ур чадруудыг маш сайн сольгож өгдөг. А маш сайн сольгохдоо практикаар сайн сольгож өгдөг. Тэр нь юу гэсэн юм бэ гэхээр ерөөсөө тэр хүн суралцах хугацаанд бүх зүйлсөдөө өөрөө судлаад, хэрэгжүүлээд, туршиж үзээд тэ ингээд явдгаараа даваа талтай. За тэгээд дээр нь нэмэлт ур чадвар гэдэг бол айгүй чухал. Энэ бол яг манай одоо энэ ажлын байрны зуучлаж байгаа энд хүмүүст бол маш их нийцдэг ажил олгогчд гэсэн. За тэгээд 10 жилийн хугацаанд үйл ажиллагаа явуулахдаа 20 мянган гаруй төгсөгчдийг төгсгөөд тэдгээрээс бол 70-80% нь амжилттайгаар ажлын байр дээр зуршлан гаргацсан байна. За 70-80% нь бол 20-30% нь эргээгээд манайхаас одоо ажлын байрны цахиалга авдаг тийм ажил олгогч болсон явж гээд зөвхөн академик төгсөн гарч байгаа мэрэгчлэгчнүүдийг ажлын байр дээр зуршилж ажилтаа орлоготой тийм Монгол хүнийг одоо бий болгох гээд эдгээр гурван мэрэгчлэл маань маш эрэлт хэрэгцээтэй байгаа. Тэгэхээр яаж энд хамрагдах вэ тийм ээ? Яаж хэрхэн бүртгүүлэх вэ? Бүртгэл хизээнээс хизээний хооронд энэ тийм ээ? Энэ талаар бас дэлгэрэнгүй мэдээлэл өгөх. За. Сургалт маань 5 сарын 17-нд эхэлнэ. Тэгэхээр 5 сарын 17-нд эхлэхдээ ерхдөө бол өглөө 9 цагаас хичээл эхэлдэг байгаа. 5 өдөр хичээлээд 2 сар бидалтаа авч амар тийм бичнээг байгаа. Тэгэхээр цаг зав бага, за тэгээ хөдөөрлөгөө суралцж байгаа. За мөн гадаа дотоодос бол маш их суралцдаг байгаа. Яагад тэгвэл нөгөө тухайн байгаа нөхцөл байдлыг нь онлайн сургалтыг маш их одоо тийм ээ ашиглаж суралцах хүсэлтэй хүмүүс одоо энэ хоёр сүүлийн үеийн аягүй болцсон байгаа учраас манай сургалт бол эхний одоо нийт 5 оролт тийм ээ эхний 2 семестр оролт нь бол онлайнаар орж байгаа. Тэгэхээр тухайн хичээл бол онлайн үзчихэд үлдсэн одоо хичээлүүд бол практикаар зөв тахимдэр ярьж суралцсна гэсэн. Суралцж байгаа хүмүүс мань одоо яаж холбогдох вэ? Ямар утсаараа холбогдох вэ? Та бүхэн доор гарч байгаа утас боёо тийм ээ. Манай брэнд менежер утсаар холбогдох боломжтой. За манай Монголын хүрээнд зөв удирдлагын шинжилгээ Актем гэдэг манай Актемийн Facebook утсаараа холбогдоод тийм ээ. Яг өөрийнхөө сонигч байгаа мэрэгчлийн талаар бичээд мэдээлэл зөвлөгөө авах боломжтой. Бид хэд бол утсаар холбогдож мэдээлэл зөвлөгөө өгнө. Яг үндсэн бас мэрэгчлээ сонгож чадахгүй байгаа тухайн хүмүүс маань ахнаа эхний өдрийн амтлахад чийл суух боломжтой. Хамгийн гол нь өөрийнхөө нөө суур чадамж буюу би ямар чадамжтай бэлээ би одоо энэ чиглэлээр явах боломж нөхцөл бололцоо хэр байна гэдгийг сонгоод тийм ээ өөрийнхөө чадрыг үндэслээд манай менежмент руу холбогдоо тийм ээ сонирхлоогоо дагав нэршлүүдээ сонгож явбал өөрт нь илүү одоо дүр төнтэй байна гэсэн үг. Түүний нэг жил гарын хугацаанд тийм ээ онлайнаар одоо сургалтуудыг зохион байгуулад нилээдгүй бол дамжилттай явж байна тийм ээ. Энэ хугацаанд ер нь одоо ингээд ичнээ анги ман жил гараа жилийн хугацаанд хичээллээ шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ хугацаанд суралцаад ямар бичиг баримттай ер нь юу эзэмшиж өөртөө ингээд тусгаж авч гарах юм бэ? За нэгдүгээрт бол бид нар Монголын хүний нөөцийн удирдлагын шинжилгээ актемаас олгож байгаа те ямар мэрэгчлэр төгссөн юм бэ? Ямар мэрэгжлийн индексээр төгссөн гэдэг олгосон юм одоо олон улсын стандартад нийцсэн батламж боёо дипломтай төгссөн. За хоёрдугаар тайлх болохоор хүний нөөцийн ангийн оюутнууд маань хүний нөөцийн одоо ажилтны хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас олгож байгаа альбесны чадамжийн гэрчилгээтэй төгсөн. За тэгээд дээр нь давхар нөгөө хосолж ажиллах боломжуудыг яг гурван мэрэгжил дээр гурван дээр нь олгоод явж байгаа. Хүний нөөцийн ангид бол офис менежер нарийн бичгээр хосолж ажиллах мөн чадамжийн гэрчилгээтэй төгсөн. Яамнаас гарч ирсэн альбесны ажиллах хэрхийн одоо юутай баркодтой, QR кодтой юм шиг юу чадамжийн гэрчилгээнүүдийг олгоно. За санхүүж нэгтлэн бодох бүртгэлийн хувьд бол мөн яг энэ мэрэгжлийн одоо юу батламж буюу дипломтай тий. За тэгээд дээр нь санхүүж нэгтлэн бодох чиглэлийнхаа чадамжийн гэрчилгээтэй. За хослуулаад яг нөгөө хосолж ажиллах боломжийг олгоод нервийн чадамжийн гэрчилгээтэй төгсөн. За хөдөлмөр аюулгүй байдал эрүүл ахуйн хувьд бол мөн ямар мэрэгчлэр төгссөн юм бэ гэсэн энэ хүү одоо батламж дипломтай төгсөн. За дээр нь болохоор хамгийн чухал юм бол хаб болон эрүүл ахуйн ажилтнаар ажиллахад ажиллах хэрэгний лиценз гээд нэг юм байгаа. Хөдөлмөр нийгмийн хамгааллын ам хөдөлмөр аюулгүй байдал эрүүл мэндийн төвөөс олгож байгаа. Альбисны ажиллах хэрэгний хугацаагүй лицензтэй мэрэгшүүлэг сертификаттай төгснөө. Дотоодын болон гадаад тэн тендерт 100% оролцсон дахин суралцах шаардлагагүй насан туршийн бичиг баримттай төгсөн. За тэгээ хосолж ажиллах боломжийг олгоод мөн офис менежер архив албаны нөхдөлд дарын бичгээр хосолж ажиллах боломжийг олгоод тэр чиглэлийн чадамжийн гэрчилгээтэй төгсөн. Тэгэхээр ерөнхийдөө 3 анги маань яг үглээр 3-3 бон бичиг баримттай төгсөж байгаа юм. За тэгээ 5 сарын 17-нд одоо ичнээ ангууд маань эхлэн
төрийн захиргаа хүний нөөцийн удирдлага, санхүүж шинжилгээ бодох бүртгэл, хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйч гэсэн одоо ажлын байрны эрэлт хэрэгцээ маш өндөр байгаа юм мэрэгчлүүд байгаа. За эдгээр мэрэгчлүүдэд нэгдүгээрт ямар хүмүүс хамрагдах вэ гэвэл ер нь бол нас олон боловсрал харгалцахгүй хамгийн гол нь те нас олон боловсрал харгалцахгүй. За тэгээд одоо магадгүй 12 дугаар ангиан төгсөх гэж байгаа те энэ хүмүүс маань онлайнаар явж байгаа учраас одоо шууд 1 жил суралцъя гэж авах хүмүүс бол шууд суралцаа явуулж болно. Тэг яагаад бол манай энэ 3 мэрэгчлээ ингээд эсэлтийн ерхий шалгалт хамаардаггүй. Эсэлтийн ерхий шалгалт хамаарахгүй, нас олон боловсрал хамаарахгүй. Ерөнхийдөө энэ 3 чиглэлээр ажиллая гэж бодож байгаа, сурч хөгжиж гэж бодож байгаа хүн болгонд нээлттэй байгаа. За дараагийн нэг даваа тал юу юм бэ гэвэл бид нар 10 жилийн хугацаанд үйл ажиллагаа явуулахдаа сургалтын төлбөр үе хатан нөхцөлийг бол барьж ажиллаж ирсэн. 3 ангийн хувьд бол үндсэн сургалтын төлбөрөө 1,800 гэдэг. За тэгээд 5 сарын 17-наас өмнө бүртгүүлсэн хүмүүс маань ерөнхийдөө хөнгөлөлт урамшуулал хамрагдаад явна. Тийм байж байгаа. За тэгээд үлдэгдэл төлбөрийг бол суралцах хугацаанда боيو үндсэн 5 эрэлтэн дээрээ одоо 5% өгөх боломжийг цар тахалтай холбоотойгоор тий хоётын суралцагчтай эдийн засгийн ачааллыг үүсгэхгүй гэдэг үднээс ийм боломжуудыг бас давхар ингээд олгоод явж байна. За тэгээд хамгийн сүүлд хэлэх юм бол юу юм бэ гэвэл Монголын хүний нөөцийн удирдлагын шинжилгээ ахтай маань 10 жилийн хугацаанд үйл ажиллагаа явуулахдаа бид маргаашийн таныг бүтээнэ гэсэн одоо дээр хөрөндөөр үйл ажиллагаагаа явуулаад сургалт хүмүүжлийг ингээд үйл ажиллагаа зохион байгуулж байна. За тэгээд бид маргаашийн таныг ерөнхий бүтээхэд бэлэн байна. Тэгэхээр хөдөлмөр зочлолын албаараа дамжуулаад 100% ажлын байрн дээр одоо зөвхөн өөртөөхөө төгсөгчдийг зуршлан гаргадаг байгаа. За маргаашийнхаа өөрийг бүтээх гэж байгаа тий өөрингөө ортлогтой, өөрингөө хамт олонтой, өөрингөө карьертэй, магадгүй мэдлэг чадвараараа одоо тэт хийх гэж байгаа тийм ээ хүм болгон зориулсан байгаа. За тэгэхээр та бүгд маань академик одоо яг энэ 3 сургалтын талаар бүртгүүлье, мэдээлэл зөвлөгөө авъя гэж хүсэж байвал доор гарж байгаа хуцаад бол 24 цагийн хугацаанд нээлттэй байна. Доор гарж байгаа хуцаадаар 24 цагийн хугацаанд одоо бүртгэл мэдээлэл аваа бүртгүүлэх боломжтой. За мөн одоо 26-нд 20 цагийн дэглэм дуусна тийм ээ. 20 цагийн дэглэм дуусангууд манай академи маань баран дөрвөн замаас дэшиг хараалал өгсөх замд Монголын хүний нөөцийн удирдлагын шинжилгээ академи гэдэг замынхаа баруун талтаа 6 давхар шилэн долларын өнгөтэй ногоон байр байгаа. Энийн 2 давхарт маркетингийн албан дээр мэн ирээд үн төлбөргүй мэдээлэл зөвлөгөө аваад бүртгүүлээд явах боломжтой. Онлайн системээр 5 сарын 17-нд хичээл эхлэн магадгүй эргэлзээд байгаа бол амтлахаа сургалтын дээр мэн үн төлбөргүй сууж үзээ шийдвэр гаргах боломжтой шүү гэж хэлмээр байна. За тэгэд бид маргаашийн таны бүтээхэд бэлэн байна гэж хэлье. За баярлалаа бидний урилгыг хүлээн авчирсан. Үзэгчдээ тодруулга болонд маань Монголын хүний нөөцийн удирдлага шинжилгээ академийн брэнд менежер Мөнхчингоо брэнд менежер Нансалман нар өргөдөөрлцлөө. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.